Бүхий бүрэн эрх нь дуусах гэж байгаа одоогийн парламент 76 гишүүнээс 74 гишүүнтэйгээр ирцээ тооцож яваа гинэ. За тухайлбал Мөнхбат гишүүн өөрийн хүсэлтээр чөлөөлөгдсөн бол Нямбаатар гишүүн хотын дарга болсонтой холбоотойгоор улс их хурлын гишүүнээс чөлөөлөгдсөн. Харин Аюур Цайхан Бат Эрдэнэ Баатар Бэлэг нарын бүрэн эрхийг төтгөл зөөсөн ч гин буруутайн тогтоогдохгүй бол буцаад эрхэн сэргэх боломжтой юм а. Энэ асуудлаар манай сэтгүүлч улс их хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Инхул гишүүнээс тодруулжээ. Одоогийн парламентод одоо чөлөөлөгдсөн төдгөлсөн 5-6 гишүүн байгаа. Тэгэхээр улсын хурлын эрцгийг одоо яг хэдэн гишүүнээр тооцож төлөвлөж, эрцгийг бүрдүүлж байна? Ер нь бол их хурлын тухай хуулиар харах хэмцүү хуулиар улсын хурлын 57 гишүүнтэй байхад 76-аас 57 байхад их хурл бүр ихэ хэрэгжүүлэх боломжтой эрцтэй гэж үздэг. Одоогийн байдлаар 2000 онд болсон сонгуулиар сонгогдсон их хурлаас 5 гишүүн хурлаанд оролцохгүй байгаа. За Бат Эрдэнэ гишүүн байна. Аюур Сайхан гишүүн байна. А энэ хоёр хүн бол улс их хурлаас бүр ерхийн төтгөлзүүлээд шалгагдаад явж байгаа шүүхэн шийдвэрүүд нь эцэлж гараагүй. Сайн хачтай шүүх зарим дээр нь гарсан гэсэн тэгтээ хамгийн эцсийн шийдвэрээр нь гүйтлийг улс их хурлаас улс их хурлаар авч хилэлцээд тэгээ эцлээ шийддэг ийм хуультай. За Мөнхбат гишүүн өөрөө өргөдлөө өгөөд чилчилэл хөтцсөн байж байгаа. Нямбаатар гишүүн мөн өөрөө жилчилсэн тул чилөлөгдсөн байж байгаа. За Баатар үлэг гишүүний хувьд бол их хурлаар асуудал нь ямар нэгэн байдлаар төдөлцүүлсэн юм ораагүй зүг шалгалтад явж байгаа. Ингээд 5 хүний асуудал. За одоогийн байдлаар бол эндээс хуралдаа суух боломжтой 74 гишүүн байна. Ирцээ бол 38 хүн ирсэн байхад ирц бүрдээд явж байгаа. Хууль батлахтаа бол одоо хайж 39 хүн баталж явчих хэвээр энэ хуулийн залт мөрдөгдөж байгаа. Тэгэхээр одоо хуралдаа суух боломжтой 74 гишүүн байна гэж байгаа боловч яг одоо хуралдаа сууж байгаа гишүүд нь гэхээр одоо хамгийн багадаа хамгийн ихдээ 71 болж харагдаад байна л да. Тэгэхээр тэр төдгөлцсөн гишүүнийг бол хуралдаа суух боломжтой гэж үзэж байгаа гэж ойлгох уу? Уу яг л тий ер нь бол энэ дээр зөвхөн нэг зүйлийн тайлбар тодруулаа хэлэхэд гишүүний бүрэн эрх гишүүний халдсгүй байдал хоёр өөр арай өөр ойлголтууд байна. Нэг цааштай хуулиар бид нар наривчл тогтоож халдсгүй байдлыг халдсан тохиолдолд яаж явах ёстой юм? Гэдгийг бас тодруулчих хэрэгтэй лээ. Одоо бол ингээд шууд прокурорс асуудал орж ирэл бүр ерхийн төдгөлзүүлэгчээр тэр хурдаас уух одоо үндсэндээ боломжгүй болчихж байгаа. Гэтэл цаана нөгөө сонгогчдын өгсөн санал мандат юм бол нөгөө нь чинь гэмтэр хийсэн эцсийн тогтоогдог болохоор улс их хурл шийдвэр гараагүй байхад бүр ихтэй мөртлөө хурдаас уух юм боломж багц болчиход байгаа юм л да. Тэгэхээр энийг тодруулах хэрэгтэй асуудал байгаа. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол яг одоо аль биесээр өрснөө өргөдлөө өгөөд чөлөөлөгдсөн хүмүүсээ асаалт 74-өөсөө тооцоол явж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр одоо тэр эрцэс одоо бүрэн хасагдчихад байгаа одоо хоёр одоо оронтой байна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол Нямбаатар нөгөөдх нь Жэмүхбат гишүүн бол бүрэн чөлөөлөгдсөн гэдэг үүднээс бол 74-өөр тооцож байгаа гэж ойлгоод байна. Тэгэхэд ер нь зүгээр яг их хурлын нөхөс сонгуулийг явуулах хугацаа нь одоо энэ дээр боломжгүй байгаа тул энэ хоёр одоо суудлын дээр нөхөс сонгуул зарлах боломжгүй гэж хараад байна. Яг хуулиар бол хэрэв улс их хурлын гишүүн ерөнхийлөгчээр сонгогдсон бол нэгдүгээр тохиолдолд, хоёрдугаар тохиолдолд нас барсан бол автоматар одоо их хурлаас шийдвэр гарахгүйгээр ингээд энэ хоёр гишүүний оронд нөхөс сонгуул явуулна гэж тооцож үзэж болдог. За бусад тохиолдолд их хурлаар хилцээд бүр ерхийн төдгөлзүүлэлд эгүүлэн татах асуудлыг шийдчихвэл тэрний оронд нөхөн сонгуул явуулж болно. Гэхдээ тэр орон гарсан үед үеэс тооцоход дараагийн сонгуул хүртэл 1 жилээс бага хугацаа үлдсэн байвал нөхөн сонгуул явуулж тэрдлийг нөхөхгүй гэсэн юм хуулийн заалтад. Хаврын ээлжид чуулганаас өмнө ээлж тус чуулганыг одоо тодорхой асуудлуудтай холбоотойгоор зарлаж магадгүй гэсэн мэдээлэл явж исэн. Тэгэхээр одоо энэ асуудал дээр одоо зарлахаа болсон гэж ойлгох уу? Ер нь чуулган завсарлах үеэр бол ээлж чуулган зарлаж магадгүй шүү. Магадгүй гэсэн юм
шаардлага гаруул гэсэн юм ойлголтоо бид нар тарьцгаасан. Одоогийн байдлаар элч төсч болон хийх тухай ямар нэгэн шийдвэр гараагүй байгаа. Тэгэхээр энэ хооронд одоо дахиад энэ чинь сар гараа хугацаа байна. Нөхцөл байдал тийм шаардлага гарах хэсгийг хэлж мэдэхгүй. Одоогийн байдлаар асуудал яригдаагүй, шийдвэр захирамж гараагүй. Зүгээр миний хувьд ингээд ажиллаж байгаа би энэ чухам тарьсан шиг ярил ажиллаа л байна л да. Юмнуудаа бүгд ороол яваад харж байхдаа элж тусч уулын хийх шаардлага гарахгүй болов уу гэж л бодож байна.